дээрээ зүгээр нэг өдөр амьдралтай бүгдээрээ танилцъя. Тэгээ Монголоос өмнө vlog дээр хийсэн шиг эгч дүү маань ирсэн байгаа. Эмнэлгээрээс үзүүлээ явж гин. Тэгээ нөгөө хэд чинь манай дүүг нөгөө томографт оруулах га явцсан байна. Тэр огоор би vlog орлуулж байна. За нэг ийм юм байна. Би энийг бол ингээд ярихгүй баяда, чимээгүй баяда гэж бол бодсон л доо. Гэхдээ үнэхээр чадахгүй. Тэр нь юу вэ гэхээр би танараас ингээд асууч л да. Өвөр Монгол хүмүүс Монгол хүмүүс биш үү? Яг энэ комментэнд ор та нар хариулаад өгөөрэй. Өвөр Монгол хүн болохоор хожаа хүн болчих уу? Та нарын хэлдгээр хятад хүн болчих уу? Та нарын бас хараадгээр би хожаагийн шалтгаан болчих уу? Уул нь ингэж ярмааргүй байсан ч үнэхээр төвчээр алдагдаад ерөнхийдөө бол ярьж байна. Өвөр Монгол бол хятад. Өвөр Монгол чинь хятад эзтэй гэж ярьдаг. Би үнэхээр энийг ойлгохгүй байна. Яагаад тэр манай монголчууд ингэж сэтгэж боддیں۔ Тэр хүмүүс хүслээрээ Монголоосоо салаа явсан хүмүүс биш шүү дээ. Тэгж яхад яагаад тэр нэг өв соёлоо авч явж байгаа хүмүүсийг яагаад дандаа хятад хятадын үндэстэн гэж ярьдаг ойлгохгүй байна. Бас мөн эднэр өвөр монголчууд бүгдээрээ монгол өв соёлоо авч явах гэж маш урт хугацаанд ингэж уламжлуулж авч явдаг, өв соёлоо ер нь хадгалж үлдсэн. Харин бид нэр ар монголчууд бид нэр өв соёлоо авч үлдсэн үү? Бид нэр босоо монгол бичгээ мэддэг үү? Мэдэхгүй шүү дээ. Ер нь хэр барыг бид нар босоо монгол бичгээр уншиж чадахгүй, бичиж чадахгүй. Тэгээ гадуур хоолны газраар ингэ явсан ч гэсэн бүгд англи, орос, солонгос бичгээр ингэ бичсэн. Манай босоо монгол бичгээр бичсэн хаягтай тийм хоолны газар энэ дэр ер нь байдаггүй юм байхгүй шүү дээ. Тийм ээ чиж яагаад өв соёлоо авч яваад өдий чинээ энэ хятадын бодлогонд ор өдий чинээ ингээл өв соёлоо хадгалаад хичээгээ явж байгаа хүмүүсийг яагаад ингэж муухай хараагаад байдгийг үнэхээр ойлгохгүй. Эмрайд орсон. Амар найр орсон. Ямар хөө эвгүй вэ нөө? Үгүй амар дуу Дахны эмрайд орсон тий. Тэг чи яагаад орлоо? Минингэт. Минингэт манай дүү болоод орсон байт юм аа. Ана би одоо гастон дуудаж мó. Чи юу? За уу би чамайг уул. Маруу. За уу уу. Бас хөөрхөн асуугаад байна. Ганц уншиж л та. Хараа. Ганц уншиж л та би. Уншиж л та. Хүү. Чам муу. За одоо энтэйгээ хүнсээ цуглуулдаг байгаа. Амар ам их хүнс цуглуулдаг. Хог ачдаг машин байна. Ингэж хог ачдаг юм шиг. Өгчлөө. Бид нэр өнөөдөр цуйван хийж иднэ. Сайхан борцтой цуйван. Аа, шувуу юу? Тэгээ явж хүнсээ цуглуул. Жохон ногоо ав. Жохон гэж ер нь жохон хүнсээ цуглуул. Игчнэр ирнэ гэ битээр хүнс хүнсээ цуглуулаагүй гэсэн. Оо ёо ямар хайр өчтөр юу ярьлаа? Битээрээс үүсэлтэй манай энэ хотхон ер нь улсын имчилгээ хойно идэг болохоор бараг ингээд монголчуудаар дүүрэн болох юм шиг гэж хүчээ ярьсан. Тэ магадгүй юм тий. Эмнэлэгтэйгээ ойрхон болохоор ер нь жоохон амар л үгүй эмнэлэг дуугаа зүгээр яваал алхаал орчих. Хүргэлтэй болсон байна. Сайхан нааш харсан. Өдөр байна да. Сайн нэг 2 хоногийн өмнө бид нэр бөөндөг гараа явж ирсэн. Яг энэ талбай дээр нэг монгол ах азаа азаа гэдэг дуудаа. Тэгээ би гах. Юм азаа хэлээгээ. Тэгээ тэр нэг хатаа нэг жаал юм ярьсан байдیں۔ Нөгөө юунд эмнэлэгт үзүүлэх гээд үзүүлээд эмчилгээ хийж байгаа гэд явж исэн. Амар хөөрхөн. Тэр ах үзчихвэл баярлаа. Азаа сууд. Чи арай үзэгчтэй юм хэлэх үг вэ нүү? Аа. Subscribe дараарай. Зүрх мөрх байхгүй байна. Нэг хөрхөө. Subscribe дараарай гэж зүрх хэлгээч. За. Subscribe дараарай. Зүрхийг ажиж юу? Аа. Би ингэ даатгүй хөвчөнгийн гарыг амар Сив таахгүй би би өөрөө аваа явж шүү дээ. Амар хэцүү байна. Торохой хүмүүсийн зовлон гэж нэрээ. Сулдаагүй байдэн шүү. Сулдаагүй байдэн шүү. Биш ээ, сулдаа байдэн шүү торохой хүмүүс ч юм. Өчтөр хоёлаа, өчтөр нэр усан парк ороод тэг нэг ингээд амар иргэдэг юм дээр битээр тоглох гэсэн чинь зэ манай эгч дүү өдөр тоглолцож байгаа байхгүй юу? Тэгээ жингээ үзэж байгаа тоглолт юм бэлээ. Тэгээ жингээ үзсэн чинь 45 байлээс дээшээгээд тэгсэн чинь миний 40 хил дээр заагаад тэгээ би тоглож чадаагүй. Тэгээ хөвчин тоглоё гэсэн чинь хөвчингийн жин нэгтсэн гэ тоглож чадаагүй. Тэгээ хоёлаа амар аз өдөр гоё тоглоом дээр тоглож чадаагүй шин. Шууд гарна. Энд тэгээд ингэдэм. Энэ ингээ машинууд явган үнийг ингээд ийм гарцан дээр явж байгаа явган үнийг хүндлэхгүй байх юм бол энэ камераар шууд хорогддог. Хаасаагүй камертай. Тэгээ явган үнийг хүндэлсэнгүү гэж шууд торгод юм байлээ. Бас битээраас тэгэж нэг торгуулсан. Тэгээ нөгөө алтартай нөгөө JJ гээд дэлгүүрлөгөө орж хүнсэн авъя. Энд тэгээ хүргэлтийн ажилчид нь ийм шар хувцастай байдаг. Эдгээр амар завгүй ажилтдаг дөө хөрхий. Төмсүүд нь овоо хөрхөн гайгүй гоё шинээрээ гоёор юм. Өчтөр нөгөө Идээд амтаар. Ээж тамсаа. Хөдөлж шин. Наймаалч нэгүүлвэ. Бид нэр сая эннээс авсан. Бас амплаа тавьсан. Бэлэн наймаалжаас авсан. Эднэр ингээ бэлэн бүгд ингээд юм дахианы юм уу бүгдийг ингээ шараа тавьсан амар амар. Энэ ингээд хайрцагаараа усан үзэн 11 юм гинэ. төгслөөгөө дуу. Гэсэн гинэ хараа. Шинэ чам руу хүн залгаад шинэ камер аваа захиалчаад тэгээд авахгүй юм. Тэгэл унтсан юм чи яах юм? Шинэ залгаад нөгөөдгөө би аваа. Тэгээ хөвчин сэрээд тэгээ нэг хаалга маань хаалттай байсан. Тэгээд хөвчин ууралсан гинэ. Одоо надаа өглөөл уурлаа л яваад байна. Харин яаж уурлах юм? Энд тэгээ нэг юм супермаркет янз бүрийн дэлгүүр мэлгүүр орохоор хөвчин гараа уншуулаад болоо. Нэг арны царай. Тэ. Нэг бол гараа, нэг бол царайгаа харуулаад тооцоон гараа авчдаг. Амар гоё хөгжсөн байгаа зүгээр. Нэлээ. Аа энэ юм уу? За манай хүнчтэй гарандаа данстай хүн юм байна л да. Чам чиний компьютероор энэ би нэг ганц тоглож болох уу гэж асууж ирсэн. Тоглолт. Тоглолт гэж шүү дээ. Одоо жоо хөвч байгаахаа нөгөө лаг компьютероор нь тоглолт тоглоо. Манай энэ хотгон уурт нөгөө нэг хүргэлтийн ажилчдыг нөгөө нэг мофиттайгаа орохыг зөвшөөрөхгүй байна. Тэгээд хөөрхийдээ хүргэлтийн ажилчид нь дотор орж ирэл. Уул нь яруу явж байгаа тий хараа. Тэгээ азаа энэ хотгон 80% юм захиалдаг. Битүү. Ямар Ямар хууддаг байгаа. Тэгээ өөр өвдөхгүй гэнэ. Би захиалнаа гинэ. Худлаа ярьж байна манайхаа. Хөвчин худлаа яриад байна. Тэгээ би өрөвдөж л байна л та. Гэтэ яах аргагүй хэрэг гарахаар тэгээд захиалгаар юм авахаас өөр аргагүй шүү дээ. Ямар хэрэг гарахаар пяв ухаар. Одоо намайг ингээ хүмүүс энд орчин өстой ямар амар архичин юм бэ гэж бодож шүү дээ. Яа. Пяв ухах зүгээр шүү дээ. Арх удгүй пяв удаг байхад бол зүгээр. Хадаа явж исэн энэ өвснүүдийг харчаад хөвчөө чам шиг халзан болчихлоо шүү гинэ. Би юм байна. Хурдан батар байна. Бостой цуйван. Бостой цуйван. Тэгээ бид нар гурлаа зуураад илдээд гараараа бэлдсэн. хөвчин тоглож байна. 你吃维龙。 Миний ингээл тоглоол. Харъя. Бүгдээр хөвчин. Хөвчин зүрээ ямар харагддаг нь харъя. Аа, тийч харддаг. Тэгэхгүй л харагдаж шүү дээ. Юугүй. Жигчээ энэ харагдчихэж шít энэ жигчээ. Юмсаа. Самарх байна, наймалж байна. Өргөс тэмхний зуур бас байна. За тэгээ сайхан хоолоо идье. Гадаар орох байсан үгүй юу? Ийм шүнийн гудамжинд гэлээ тий. Тийм үү? Тийм ээ. Гүхотын шүнийн гудамж гэдэг нэг хөөрхөн хэсэг байна. Айраг цэгээ юу? Агаал. Би өнөөдөр 3 хүн сормоосыг хийж өгөөд өдөр бичлэг хийж чадаагүй завгүй байсан болохоор. Үгүй ээ, хоол идэ гараа явж ирсэн чи түрүүний гудамж чи ингэ татаа оруулчих гэхгүй. Ямар ч эзэнгүй. Нэг сүнстэй хотод яваад байгаа юм шиг. Харин бараг нөгөө Японы Японы тий хүүхэлтэй хоолдог. тий аим шиг газар байж байгаа. болдог. Тий. Энэ гэтээ бас хөөрхөн гэрэлтэй харагдчихна. Гэтэ бидний нүдээр бол энэс та бүр патара харагдчихна. Эвгүй юм бэ. Одоо нэг цагаан ингэ зогссон явлаа. Ингээ хардаа. Цагаан өмссөн. Тэг яаж ч би Сүр сүрцэн нэг тосгон шиг үү? Сүрсэн тосгон шиг. Йоо. Йоо, ямар юм бэ?